Баруурсан манд өнөөдөр цагдаагийн албаны болон дотоодын зэргийн байлдааны төвөнд хүндэтгэл үзүүлэх цагдаагийн тангараг давтах ёслолын үйл ажиллагаа боллоо. Ёслол хүндэтгэлийн арга хэмжээнд цагдаагийн ерхий газрын төлөөллөлүүд, аймаг орон нутгийн болон зэрэг хууль сахиулах байгууллагын удирдлага алба хаагчид мөн цагдаагийн байгууллагын ахмадууд оролцож төвөнд хүндэтгэл үзүүлсэн юм а. Цагдаагийн байгууллагын 100 гаруй жилийн түүхэнд нутаг дэвсгэр хариуцсан цагдаагийн байгууллагаар ингэж төгийг яйлуулж байсан удаагүй юм байна. Өөрөөр хэлбэл албаны төгөөг ингэж орон нутгатаа залж байна. Анхны тохиолдол юм байна. За энэ арга хэмжээний одоо гол одоо зорилго бол цагдаагийн болон дотоодын зэргийн албаагчид өөрийн одоо орон дээд шүтэн болсон албаны болон байлдааны төгөө хүндэтгэх албаараа бахархах, омогших, за албандаа хандах хандлагыг одоо сайжруулах, мөн цагдаагийн байгууллагын үйл ажиллагааг ард иргэдэд сурчлах зорилготой байгаагаараа одоо онцлог. Тэгэхээр энэ манай цагдаа дотоодын зэргийн алба багш нар маань ялангуяа өдөр нутгаар ажиллаж байгаа алба багш нар маань сургууль төгсөөд цагдаагийн албанд хэлсэн ороод ингээд одоо тодорхой хугацаанд 20-25 жил ажиллаад зэргийн байнгын тэтгэлт гарах энэ хугацаанд хүртлээ энэ байлдааныхаа төгөөг боддоор нь хараагүй юм байдаг. Тэгэхээр бол яг энэ цаг мөчид ажиллаж байгаа манай алба багш бид нар маань тийм энэ одоо байлдааныхаа төгөөг боддоор нь харж энээс айдас авч энэ төгөөд өгнөхөө зургаа ахуулах энэ дугаа цэнгүүлж эндээгээ дугийнхаа араас хөл тавих ийм одоо торгон одоо азтай завшаан яг энэ цаг мөч тохиож байна. Энэ бол яг одоо цагдаа дотоодын зэргийн алба багш бидний хувьд бол үнэлж болшгүй одоо хэмжээшгүй аз завшаа. Энэ бол зарим иргэнгийн хувьд бол ойлгохгүй ч магадгүй. Гэхдээ бид бүхний бол одоо хамгийн шүтэн өндөр дээд одоо энийг хайрч хөндлөж явдаг бидний цаг хэмрийн илэрхийлүүлсэн энэ тог маань одоо манай наран мандах нутагт маань өнөөдөр усал төгөлдөр цаахан цэнгүүлт арах хэмжээ цаахан боллоо. Төгийг 1992 онд Монгол Улсын ерөнхийлөгчөөс гардаж авснаас хойш өнөөг хүртэл шинжилээгүй юм байна. За харин цагдаа дотоодын зэргийн ахмадын зөвлөлийн санаачлахаар төгийг шинчлэн сэлбсэн байна. Ингээдтэй Монгол Улсын 21 аймгийн 200 гаруй сумаас нийт 330 гаруй адуунаас дэл сүүл авч сэлбжээ. Цагдаагийн байгууллагын туг нь бий бүрэлдэхүүний сүр жавхлан, яруу алтрын илэрхийлэл, сүслэн дээдлэх, ариун шүтэн, оройн сүлд залбоо хямрын бэлэгдэл, дотоодын цэргийн цагаан арслан бэлэгдэл нь эрд зориг, сүр хүч, цог хямр, мандан бадархын илэрхийлэл ажээ. Энэ манай Монголын цагдаагийн албаны туг. Нэг нь дотоодын зэргийн байлдааны туг хоёр байгаа. Хоёр туг хоёр өнгөтэй байдаг нь учиртай. Цагдаагийн байгууллагын туг бол албаны туг болохоор зэрэг улаан буурал төстэй байгаа. Дотоодын зэргийн туг болохоор зэрэг хар. Хар хээр зэргийн гохилдлээ бүтээдэг юм туг. Эдгээр бүгдүүрийн засгийн газрын шийдвэртэй загвартай байдаг дээ. Тэгээд энэ тугийг анх 92 онд манай хүлээж авсанаас хойш бас он цагийн хэрэгэлтэнд зэргийн шаардлагатай болсон. Тэгээд ахмадын хороо санаачилж бүс төвцэн дагуу цагдааг ерөөх зэрэг шийдвэр гараад энэ тугаа бид нар энэ жил бүх аймаг сумдугаас хурдан удмын язаргаа гохилдэл залж бүр нэртэй устаан залж авчираад тэгээ тугаа яг шийдвэрийн дагуу хэмжээ хэлбэрээр нь сайхан зэргийн зассан. Цагдааг ерөөх газрын дарга дотоодын зэргийн командлагчийн тушаалаар албаны үйл ажиллагааг суртачлах алба хаагчдын албандаа итгэх итгэл албаараа бахархах урам зориг сэргээх өсвөр үеийн хүүхэд залуучуудад тусгаар тогтнол үндэсний эвнэгдэл эрх чөлөөний үнцнийг ойлгуулах түүх соёлоо хайрлан хамгаалах эх оронч иргэнийг төлөвшүүлэх зорилгоор алба хаагчдын бахархал үнэт зүйл болсон цагдаагийн болон дотоодын зэргийн байлдааны төвд ийхүү 21 аймгаар тойрон аялуулж цэнгүүлэх хүндэтгэл үзүүлэх цагдаагийн тангараг давтах ёслолын арга хэмжээг зохион байгуулах юм байна. За ажлын хэсэгт цагдааг өрхөх газрын дэргэдэх сүлд чуулгын уран бүтээлчид ч мөн багтжээ.